Би эрч хүчтэй залуу хүн олоо сонгоё гэвэл би баяр цайхныг танд өгнө авчирна. Би нэрээс. Би үнэхээр хүнд өгөөчтэй сонгогчдийнхөө төлөө зүтгэж чадах сэтгэлтэй хүн олоо гэвэл гарт түүгийн баяр цайхныг л авчирна. Би үнэхээр тэгнэ. Би өнөөдөр Монголд хамгийн их Улаанбаатартай адилхан өдөөч адилхан яг үндэ бол төв шүүрэн газар илүүтэй дутагдж байгаа экологийн асуудал, байгаль орчны асуудал. Энэ дээр хамгийн сайн мэрэгдсэн, хамгийн сайн хүн болоод ирэвэл дахиад баяр сайхныг авчирна. Нэрээс юм. Та нар бодчихж магадгүй энэ элбэг дорж улс дээр дуудсан шинэ хүн сонгоё гэж бодчихж магадгүй. Тэгвэл дахиад баяр сайхныг авчирна.